Төлөөлөл сэтгүүлчдийн энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилж байна. Улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлгийн ээлжид хуралдаан сая одоо болж өндөрлөө. Өнөөдрийн хуралдаанаар бид нэг асуудал хэлэлцсэн. Монголын одоо эдийн засгийн томоохон салбар экспортын одоо орлогын 95% хувийг дангаараа бүрдүүлж байгаа. Төсвийн орлогын бүрдлийн 30% одоо бүрдүүлж байгаа энэ ашигт малтмлын салбарынхаа эрх зүйн орчин боловсронгуй болгохтой холбоотой ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн боловсруулалтын одоо үзэл баримтал за түүнийг одоо сонсоод бүлгийн гишүүд санал бодлоо илэрхийлж энэ Монголын уулуурхай эрдэс баялагын салбарын өргөөжийг нэмэгдүүлэх, боловсруулалтын төвшинг ахиулах, бас энэ уурхайн салбараас гарч байгаа бүтээгдэхүүнүүд маань тээвэр зардлаан дагаад дэлхийн зах зээл дээр очиод өрсөлддөг тийм боломжийг бүрдүүлсэн хууль эрх зүйн орчин байх ёстой юм гэдэг талаасаа байр суурьудаа илэрхийллээ. За төслөргөн баригч маань одоо өнөөдрийн гишүүдийн ярьж хэлж байгаа саналуудыг тооцоол судалгаануудыг нарийсгаж үзэж хуулийн төслийнхөө одоо боловсруулалтын төвшинг илүү сайжруулж за тэгээд улсын их хурл дөрвөн барихаар одоо ингэж тогтлоо гэдгийг зориуд хэлмээр байна. За өнөөдрийн одоо хэвлэл мэдээллийнхэндээ өгж байгаа одоо мэдээллийн цагаар манай бүлгийн дэд дарга ариун зүй ядарга байна. За улсын их хурл засгийн газрын гишүүн аж үйлдвэр эрдэс баялагын сайд Дамдны сайд маань байна. За ингээд одоо би энэ хуулийн төслийн боловсруулалтын талаар хэвлэл мэдээллийнхэндээ иргэд олон түмэндээ бас тодорхой мэдээлэл ойлголт өгөх одоо асуудлыг Дамдны сайдыг хийнэ гэж урьж байна. Нийт хэвлэл мэдээллийн байгууллагууд бас ард иргэдийн өдрийн мэндийг хүргье. Монгол орны аж үйлдвэр эрдэс баялагын одоо салбар бол үндсэндээ эдийн засгийн суурь салбар. Төсвийн орлогын 28-аас 30 орчим хувийг одоо оруулж ирдэг. Энэ салбарын дараачийн хөгжилтэй холбоотой цаашдын одоо дэлхийн одоо чиг хандлага өөрчлөгдөж байгаатай холбоотой бид ашигт малтмлын тухай хуулиа өөрчилж шинчлэх заашгүй шаардлагатай байна гэдэг одоо ийм асуудлыг ярьсаар их олон жил үдлээ. За ер нь бол нэг бараг 7 жил орчим яригдсан ашигт малтмлын тухай хуулийн өөрчлөлт за том хэмжээний өөрчлөлтөөрөө ярил бараг 10-20 жилийн хугацаанд хүлээгдсэн том хэмжээний өөрчлөлтүүдийг хийх одоо босгон дээр одоо тулж ирж байна гэж үзэхэд болно. Манай улсад том хэмжээний хөрөнгө оруулалт орж ирэх за энийг одоо зөв зүйтэй зохион байгуулахад энэ ашигт малтмлын хуулийн нэмэлт өөрчлөлт бол нэн чухал үүрэгтэй. Ашигт малтмлын тухай хуулийн хүрээнд бид одоо ямар бодлогоодыг танилцуулж байгаа вэ гэхээр нэгдүгээрт бол бид ашигт малтмлын салбарт өөрт нь байгаа гэхээсээ илүүтэй олж ирсэн орлогыг нь зөв зохистой хуваарлах, шударга хуваарлах, уул уурхаан үйл ажиллагаа явж байгаа газар орон нутгийн ард иргэдэд түлхүү боломж олгогддог байх энэ зохицуултыг хийх ажил маш олон жил одоо хүлээгдлээ. Өмнөговь аймгийн цогц цэцгийн сумаар жишээ аваад үзэхэд улсын одоо эдийн засгийн бараг 10 орчим хувийг дангаараа хариуцж байгаа энэ сум сургууль нэвдэрсэн байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалт дутагдж байгаа учраас. Эсвэл одоо өөр аймаг орон нутгуудад уул уурхаан үйлдвэрлэлийн үйл ажиллагааг хариуцлагатай уул уурхаан үйлдвэрлэлийн үйл ажиллагааг дэмжсэн ч өөрт нь эргээд бараг ашиггүй байдаг энэ хөвлбөр рүү орчоод байгаа учраас байгалийн баялагын үнцэрхэг үзүүл гэдэг зүйл газар авч шударга ус хуваарлттай байна гэдэг энэ эсэргүүцэл одоо явагдсан. Тийм учраас бид бол энэ уул уурхаан салбарын эсэргүүцлийг одоо зөв болгож хувиргая. За ингээд бас оролцогч талуудын тэгш оролцоон дээр суурилж энэ салбараа өөдөн татаж энэ салбарын өсөлтөнд суурилсан улс орныхоо эдийн засгийг өөдөн татах юм бодлого дэвшүүлье гэж зорж байна. За өнөөдрийн байдлаар бол үндсэндээ одоо бас нэг хэд хэдэн гол өөрчлөлтүүдийг та бүхэнд бас танилцуулъя. Нэгдүгээрт бол уул уурхаан хариуцлагатай уул уурхаан гэж тодтогъё. Хууль дүрмээ биелүүлдэг, нутгийн ард иргэдтэй хүндэтгэлтэй ханддаг уул уурхаан одоо хаалт нөхөн сэргээлт байгаль орчин ард иргэдэд хүндэтгэлтэй хандаж хууль дүрмээ биелүүлж байгаа уул уурхаан үйлдвэрлэлийн үйл ажиллагааг дэмжиж байгаа аймаг сумдад
ашигт матмлын нөөц ашигласны төлбөр буюу амнаатын тодорхой хувийг олгоно. Одоо бол орон нутгийн хөгжлийн сангаар 10% одоо төвлөрүүлж байна. Энэ 10%-ийг за 20 хүртэл хуваар нэмэгдүүлээ. За одоо байгаа 10% хуваарлалт хэвээрээ байна. Энэ дээр нэмэгдэх одоо энэ хувийг 15-аас 20 орчим хувь нэмэгдэх бах. За энэ хувийг улсын хурал дээр яригдж байгаа шийдэгдэнэ. За энэ нэмэлт хувийг бол уулуурхаан үйлдвэрлэлийн хариуцлагатай уулуурхааг дэмжиж байгаа орон нутгуудад нь түлхүү олгодог болёо. Ингээд үүгээрээ өөрөөр хэлбэл одоо сургуулгүй, цэцэрлэггүй, эмнэлэггүй, гэрэлгүй, эмчгүй, багшгүй байгаа уулуурхаа үйлдвэрлэлийг дэмжиж байгаа хөгжил дэвшил төлөв нийлүүлэх гэж байгаа сум орон нутгууд өөрийнхөө асуудлыг шийддэг боломжийг олгоё гэж шийдэж байна. Хоёрдугаар асуудал бол хайгуу судалгаатай холбоотой асуудал. Хөрөнгө оруулагчид уулуурхаан салбар бол өөр асар эрсдэлтэй юм салбар. Дэлхийн одоо дунджийг аваад үзэхэд 10,000 хайгуулын тусгай зөвшөөрлөөс нэг уурхаа бий болж идэг. Тэгэхээр манай улсын хувьд бол хайгуулын салбараа үндсэнд нь одоо хаагаад зогсооцсон гэж үзэж болно. Нийт одоо манай хайгуулын тусгай зөвшөөрлийн тоо 1000 орчим байна. За 1039 хайгуулын тусгай зөвшөөрөл нийт газар нутгийн 3.3%-ийг эзэлж байна одоо. Ашиглалтын тусгай зөвшөөрөл нийт газар нутгийн 1.2%-ийг эзэлсэн хамарсан 1778 ашиглалтын тусгай зөвшөөрөл. Энэ бол уулуурхаатай өөрөөр хэлбэл уулуурхаан салбараас эдийн засаг нь хамааралтай дэлхийн 80 гаруй орнуудын дунд байхгүй ийм гажиг үзэгдэл. Бид нэр ирээдүйн үр хүүхдийнхээ хоол хүнсийг ирээдүйн үр хүүхдийнхээ одоо ухаж хэрэглэх орд газруудыг хайж олох ажлаа бүтэн зогсоогоод өөрсдийнхөө тухай бодоод байна л гэсэн үг. Хайгуулын тусгай зөвшөөрөл, ашиглалтын тусгай зөвшөөрлөөс дор хаяж 5-аас 10 дахин их байжээж дараачийн уулуурхаа эдийн засгийн нөхөх одоо боломж нөхцөл бүрдэж идэг юм дэлхийн одоо дундаж статистик байна. Манай улс хайгуулын тусгай зөвшөөрөл нь ашиглалтын тусгай зөвшөөрлөөс 2 дахин зохион болцсон байна. Одоо олгогдож байгаа аргачлал буюу тендерээр хамгийн мөнгөтөөчүүд нь өндөр үн зохиод авж байгаа энэ аргачлал нийт одоо 100 тусгай зөвшөөрөл бид нээлттэй ил тод ингээд дуудлагуудтайгаар явуулахад 40 амжилттай болж байна, 60 амжилтгүй болж байна. Тэгэхээр бид хайгуулын одоо салбарыг нээх тухайд алт 3 аяныг дэмжих тухай улсын хурлын тогтоолын төсөл өнгөрсөн 2025 онд гарсан. 2025 онд гарсан энэ тогтоолоор засгийн газарт уулуурхаан хайгуулын тусгай зөвшөөрөл олголтыг олон төрлөөр олгодог хувилбарыг оруулж ирж батлуулаа гэдэг даалгаврыг улсын хурлаас засгийн газарт өгсөн. Энэ даалгаврын хүрээнд бид одоо эрлийн ажлыг одоо тусгай сонгон шалгаруулалтаар хийх эрх авсан аж ахуй нэгж 3 нэмэх нь 2 жил буюу 5 жилийн хугацаанд эрлийн ажил хийгээд дараа нь одоо хайгуулын тусгай зөвшөөрөл авах хүсэлт илэрхийлж болдог байх тухай зохицуултыг оруулж байгаа. Өөрөөр хэлбэл хуучин болвол хин дуртай нь хүсснээрээ хайгуулын тусгай зөвшөөрөлд өргөдөл гаргаад тэгээд одоо мэдээлэл дойр байгаа хэсэг нь аваа явдаг байсан бол одоо процессыг 100% ил тод болгоно. Эрлийн ажил гэдэг зүйлийг та бүхэнд бас хэлж өгье. Эрэл судалгаа, суур судалгааны ажил гэдэг бол дэлхийн ямар ч улс орон өөрийнхөө хөрөнгө оруулалтаар эсвэл одоо хувийн хвшилтэйгээ хамтар зайлшгүй хийдэг. Эрлийн суур судалгааны ажил гэдэг нь зөвхөн ашигт малтмлын салбарт зориулагдсан ажил бол биш. Геологийн эрэл судалгааны ажил гэдэг бол энэ үер ус, аюул, гамшиг, газар тариалан, хөдөө аж ахуй, мал аж ахуй зэрэгт зориулагдсан. Бусад одоо бүхий л эдийн засгийн салбарт барилга байгууламж, хот төлөвлөлт гэдэг бүхий салбаруудад зориулагдсан судалгааг хийдэг юм. Энэ ажлыг хийх одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хайснаа эрлийн ажил хийснээс эхлээд эрлийн ажил хийгдэнэ. Эрлийн ажил хийгдсэн талбайнуудаас ашигт матмлын илэрлэлц гарсан хэсгүүд дээр ашигт матмлын тусгай зөвшөөрлийг олгодог. Тэгэхээр эрлийн ажлыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бид нэр хийхэд асар их мөнгө гардаг. За одоогийн байдлаар Монгол улс бол 50,000-ны масштабаар нийт газар нутгийнхаа дөнгөж 50 орчим хувийг л судалсан байна. Өөрөөр хэлбэл цаана дахиад 50% 50,000-ны масштабаар хийгдэхээр хүлээгдэж байна. Дараачийн оюу толгой, 5 толгойг хайж олох, дараачийн хөдөө аж ахуй, хот төлөвлөлт, газар тариалангийн чиглэлд ямар үйл ажиллагаа явуулах, за мөн бас гамшигын үед ямар одоо байдлыг бид нэр хөрс судлаасаа одоо энэ газрын гүний хэвлийн судлаасаа одоо харах вэ гэдгээ шийдвэр гаргахад хэрэгтэй энэ мэдээлэлээ бид нэр цуглуулахад хөрөнгө гаргах зайлшгүй шаардлагатай байдаг. Америкт ч, Канадад ч, Австралич бүгд төсвөөсөө болон хувийн хвшлээсээ гаргуулад ингэ явдаг. Энэ ажил дээр хувийн хвшлийнхээ хүчийг татъя. За энэ эрлийн ажлыг хийгээд тайлангаа
олон улсын стандарт норм дүрмийн дагуу хийгээд улсад хүлээлгэж өгсөн аж ахуй нэгж тухайн газрынхаа тодорхой хэсэгт одоо хайгуулгын тусгай зөвшөөрөл авах хүсэлт гаргах юм бол тэрийг бас одоо олгодог байя гэдэг ийм зохицуултыг хийн. Хэрвээ нэг талбай дээр олон одоо аж ахуйныг санал өгвөл хооронд нь сонгон шалруулалт зарлана. За мөн хажуугаар нь бас одоо явагдаж байгаа сонгоны одоо гэж талбай гэж яригддаг аргачлалыг бас зэрэг хэрэгжүүлээд өөрөлдвөл хэн өндөр үн өгснгийг нь одоо олгоод явдаг энэ зохицуултыг зэрэг хэрэгжүүлээд явъя гэсэн ийм зохицуултыг оруулж ирж байгаа. Бүх үйл ажиллагаа ил тод нээлттэй олон нийтийн нүдэн дээр явах зарчмыг одоо барьж ажиллана гэдгийг та бүгдэд хэлье. За 3 дугаар том өөрчлөлт болвол Монгол улсын одоогийн зохицуулалт бол ухаад ачаа шууд гаргаж байгаа. Дотоодын борлуулалтыг зөвшөөрдөггүй. Дотоодын нийт 47 үйлдвэр, нийт тоогоороо 74 үйлдвэр түүхийн эдийн дутагдaltaй байна. Түүхийн эдийг нь авахд амнаат буюу ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийг хитээдсэн үнээр авдаг, боловсруулах, үйлдвэрлэх процессыг хийсэн хэн бүхэнд ашиггүй байдаг. Ухаад шууд гаргахад ашигтай байдаг ийм бодлоготой яваа. Тэгэхээр энийг өөрчлөх хэрэгтэй. Үйлдвэрлэх бодлогыг аж үйлдвэрийн яам хийгэж энэ яамны нэрийг уулуурхай хүнд үйлдвэрийн яам байлгасан бол урталт нь аж үйлдвэрийг нь оруулсан. Өөрөөр хэлбэл энэ төрлийн бодлого. Аж үйлдвэрлэх суур бодлого бол боловсруулах үйлдвэрүүдэд дэмжих ёстой. Тэгэхээр энэ өөрчлөлтийг бид нэр энэ хуулиараа хийн. Энэ хуулийг дагаад хүнд үйлдвэрийн тухай хууль орж ирнэ. Манай яамнаас хүнд үйлдвэрийн тухай хуульд энэ одоо үйлдвэржилтэд хэрхэн одоо дэмжлэг үзүүлэх, хэрхэн зохицуулах вэ гэдэг хуулиуд орж ирнэ. Зохицуултууд давхар нэмэгдээд орж ирнэ. Дутуу байгаа хэсэг нь. За дараа нь бол бид энэ дэлхийн нийтээрээ энэ чухал ашигт малтмал буюу critical minerals гэдэг энэ чиглэлийг бүгдээрээ барьж байна. Дэлхийн нийтийн геополитикийн нөхцөл байдалтай байгаа одоо бэрхшээлтэй энэ үед энэ салбараа бид нүд анаа дууган өнгөрөөд байж болохгүй. Чухал ашигт малтмалын салбарт гэдгийг томьёолох, алийг чухал ашигт малтмал гэж Монгол улс үзэхээ томьёолох, хэрхэн тодорхой болгох. За тодорхойлоод гараад ирсэн чухал ашигт малтмалууд дээр ямар бодлого баримтлах тухай асуудлыг энэ хуулинд анх удаа тусгаж оруулж ирлээ. За дараагийн асуудал бол Монгол улсын эдийн засаг зөвхөн нүүрснээс хамааралтай эдийн засаг болсон байна. Нүүрс буюу Монгол улс энэ ашигт малтмалын бодлого гэдэг бол өөрөө энэ салбарын бодлого гэдэг бол тухайн түүхийн эд болгон дээр, алтан дээр, зэсэн дээр, нүүрсэн дээр, газрын овор элементэн дээр тохирсон дэлхийд өрсөлдөх бодлого бий болгож эдийн засгийнхаа тогтмол өсөлтийг хангаж явдаг ийм онцлогтой салбар. Тэгэхээр бид бол өнгөрсөн хугацаанд зөвхөн нүүрсэн дээр суурилсан бодлого хийж явсаар одоо нүүрсний үн унахад эдийн засаг хүндэрдэг, нүүрсний үн өсөхөд одоо бүх одоо үзүүлэлтүүд сайжраад явдаг энэ зохицуулалтаа болио. Дараачийн эдийн засгийн хөдөлгүүр болох зэсийн салбарыг гаргаж ирье. Зэсийн салбарыг гаргаж ирэхдээ одоо бол манай улсад нийт 22 төсөл бэлэн байна. Техник эдийн засгийн үндэслэлийг батлуулчихсан. Гагцхүү амнаатын одоо хит өндөр, дэлхийд одоо рекорд тогтоох хэмжээний өндөр шинэ уурхай ажилуулахад боломжгүй байгаа энэ хууль эрхцэн зохицуулалтаа шалтгаалаад хүлээгдэж байна. Тэгэхээр энэ зэсийн салбарыг гаргаж ирэхэд амнаатыг олон улсын жишгт нь хүргэж тогтоох нь дараачийн шинэ одоо хөдөлгөөрөө бий болох төсвийн орлого бүрдүүлэгчдийг шинээр нэмэх энэ боломжийг бүрдүүлнэ. За өөрөөр хэлбэл одоо манад 22 төсөл бүгдээрээ хүлээгдэж байгаа бол хоёрхан төсөл, хоёрхан одоо уурхай аж ахуйн газар амнаад төлж байна. Нэг нь уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр 21.6% амнаад төлж байна. Энэ нь өөрөөр хэлбэл сорчилж олборлох. За өөрөөр хэлбэл энэ уурхайн нас 100 жил байгаа байсан бол 80, 70 жил рүү оруулах хэмжээний одоо буруу бодлого юм аа. Тэгэхээр энэ уурхайгаа олон жил үе удам дамжиж хэрэгжилж уурхайгаа бүрэн хэмжээнд ашиглах, орд газрын нөөцийг зөв зохистой мэргэжлийн хүрээнд ашиглах боломжийг олгохын тулд бид энэ амнаатын бодлогыг бас тодорхой авч үзэж дэлхийд өрсөлдөх хэмжээнд авчих хэрэгтэй. Хоёр дахь нь оюу толгой орд. Доктортой байдлын гэрээгээр бид 5% авч байгаа. За бусад орд газрууд шууд хөдөлгөөд бэлэн болсон цагаан суургын од харамгтаа гэдэг одоо томоохон хэмжээний орд стратегийн орд газрууд хүлээгдээд байж байна. Хэрвээ энэ хуулийн өөрчлөлтийг улсын хурал маань дэмжиж баталж өгч чадвал бид дараачийн төсвийн орлого бүрдүүлэгч их усүртэй болно. Тэгэхээр зис нүүрсний үн ингэж харилцсан бие биенээсээ зөрж хөдөлдөг энэ үед бид эдийн засгийн харьцангуй доктортой авч явдаг их усүртэй шинэ хөдөлгөөртэй шинэ багантай болно гэж үзэх ёстой гэж одоо бодож байна. За дараачийн одоо өөрчлөлт бол хариуцлагатай уулуурхайн хаалт нөхөн сэргээлттэй холбоотой асуудал. Уулуурхайн төслүүд техник эдийн засгийн үндслээрээ үнэлэгдээд орд газарт байгаа металл эсвэл одоо ашигт малтмал нь нийтэд одоо ашиглаад нийтээрээ ингээд ашиглаад дараа нь нөхөн сэргээгээд байгаль экологи болон нийгмийн одоо энэ нөлөөллийг нь санхүүжүүлж чадах
Тэгээд цаана мөнгө үлдэх хэмжээнд байвал нээдэг байх ёстой. Уурхаан хаалт төрүүлж яригдаж, уурхаан нээлт яригддаг. Энэ зарчим руу шилжинэ гэсэн ийм өөрчлөлтүүдийг бид хийнэ гэсэн ийм одоо төлөвлөгөөтэйгээр энэ хуулийн төслийг өргөн барьж байна. Бүлгийн гишүүдэд бас танилцууллаа. Мөн бас одоо хүн намын зөвлөлд танилцууллаа. Ардсан намын одоо бүлгийн гишүүдтэй бас дараагийн хурлаар нь танилцуулъя. Энэ удаагийн хурлаар бас танилцуулъя гэдэг амжсангүй. Тэгээ одоо энэ хуулиа гишүүдийнхээ өгсөн саналуудыг тусгаад бас боломжит хувилбаруудын өөрчлөлтүүдийг хийгээд ингээд засгийн газрын уралдаанаар оруулж өргөн барина. Тэгээд их хурлын гишүүд маань энэ дээр бас ажиллацгаана гэж хэлье. Баярлалаа та бүхэнд.